За өнөөдрийн хоригдсон холбоотой асуудал дээр байр суурь янз бүр багшгүй байна. Тэгэхээр энэ дээр улсын хурлын дэд дарга аюур сайхан даргын хэлсэн үгэнд үнэхээр талархаж байна. Өчигдөр улсын хурлаас томилогдсон Монгол улсын ерөнхий сайд оюун эрдэмтний үгэнд бас маш зоригтой ийм одоо Монголын ард түмнийхээ төлөө гэсэн ийм цогтой үнэн үгнүүд бас гарсаа. Энд бас хувь хүнийхээ хувьд ард түмний төлөөлөл болж, цөөнхийн төлөөлөл болж, сөрөг хүчин болж сууж байгаа хүнийхээ хувьд бас баярлж байгаагаа илэрхийлье. За, түрүү би асуусан хариулсангүй. За, тэгэхдээ Монгол улсын ерөнхийлөгчийн үгэнд гарсан, за өшөө гишүүдийн үгэнд гарч ийн энэ Норын Алтайг даргын үгэнд бас гарч ийн энэ хаалттайгаар энэ асуудлыг хилцээ гэж. Эн чин БТД-ийн нөгөө хэрэлдэж уралдаад нааш цааш нь шангаагаад тодтогж орох гэдэг төсөв чинь алдагдлын юм хамтаага нийлээд заа нэг 12 13 их найдын хавцаа яригддаг. Өнөөдөр Монгол улсын төсвийн 1/3-тэй тэнцүү хэмжээний мөнгө албан бус мөнгө яригдаад эхэлсэн байхад бид нар яагаад ингэж дугуй суугаад байгаа юм бэ? Энэ мөнгөний тоог гаргаж ирсэн авилахтай тэмцэх газар бүрэн бүрэлдэхүүнээр энэ асуудал дээр сайн л ажилласан ба шүү дээ. Авилахтай тэмцэх газрын дарга нь энэ асуудал дээр бас манлайлаад сайн л ажилласан ба шүү дээ. Энэ хүмүүсээ оруулж ирээд улсын хурлын хаалттай чуулга хийж аваад энийг яагаад сонсч болдгүй юм бэ? Энийг шийдэл да, энийг хэдүүлээ хууль эрх зүй ямар боломж өгдөг энийгээ сонсоод авъя л да. Бид нар ч бага ард түмэн. Энийгээ сонсөн үнэн зөвийн төлөө явах ёстой л ийм хүмүүс шүү дээ. Тэгэхээр ард түмэндээ энэ мэдээллийг сонсоод цааш нь өгмөрлөө шүү дээ. Энэ асуудал дээр бол татгалзах улсын хурлын гишүүн, ялангуяа эрх өрхч Монгол ардын намын гишүүд байхгүй хаа гэж ингэж бодож байгаа. За, энэ асуудлыг хөлөөж авъя. Тэгэд хэрвээ Монгол улсын үндсэн хуульд яриад байсан бол тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үед бас энэ манай тамгын газрынхан өшөө бас энэ хүмүүс гишүүд тухайн үед энэ асуудлаа үндсэн хуульд оруулчихал байсан. Сая хуульчийн байр суурин дээр бол үндсэн хууль зөрчөөд байгаа юм байхгүй юм ба шүү дээ. За, ингээд энэ их том том асуудлууд, ноцтой асуудлууд яригдж байгаа, засаг огцорч байгаа, гадаа талбай дүнсгэлэнтэй ард түмэн мэдээлэл нэгсэн оюутлын асуудал, гадаадын шүүхүүдийн асуудал гэдэг энэ маш олон асуудлууд цугларч байна. Тэгэхээр энэ асуудлууд дээр бид нар зоригтой шийдвэр гаргаад явъя. Бид бүхэн ард түмнээ ахин орлоготой амьдралын чанартай байхын төлөө одоо нэг өмнө төршийн бол нэг дундын нэг хотын хүн амтай тэнцүүхэн тооны 3 сая гаруйхан хүн амаа нэг нүдийн бүлтэтэл сайхан одоо гоёцсон орлоготой ийм сэтгэл тэнүү сайхан амьдруулчих ийм баялагтай ийм улс штэ. Тэгэхээр энэний төлөө явхад бүгдээрээ тэр нам хувьсгал гэлгүүл бас тэгж бодож явдаг байх гэж ингэж итгэж байна. Тэгэхээр энэ хуулийн хоргийг банк ороноос дэмжихгүй байгаа хоргийг канапанда хөрөхгүй гэр авья гэсэн ийм сандыг оруулж байна. Манай эрх орогчд дэмжин нохоо гэж бодож байна. Дэлгэц рүүгээ хараа суужий.